Орхон аймгийн ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн 2024-с 2025 оны хичээлийн жилийн үйл ажиллагааны тайлан танилцуулъя. Сургуулийн зорилго хамтран суралцах чадвартай, эрүүл бие бэлдар, эерэг хандлагатай хүүхдийг төлөвшүүлэх. Энэхүү зорилгын хүрээнд 4 зорилтыг авч үзсэн байна. Зорилт 1. Суралцагчдын хөгжих үеийг дэмжин хүүхэд хамгаалал сэтгэл зүйн таатай орчныг бүрдүүлэн эерэг хандлагатай хүүхдийг төлөвшүүлэх. Зорилт 2. Суралцагчдын сурах хүсэл сонирхлыг дэмжин хамтран суралцах, багаар ажиллах соёл сургаж, ээлжид хичээлийн үр дүнг сайжруулах. Зорилт 3. Багш ажилтны хөгжлийг дэмжиж чадваржуулах. Зорилт 4. Суралцагч бүрт сурах хөгжих, нийгэм сэтгэл зүйн таатай орчныг бүрдүүлэх. Хүүхэд хамгааллын бодлогын хүрээнд урьдчилан сэргийлэх, эрсдлийг бууруулах, зөрчил гарсан тохиолдолд мэдээлэх үйл ажиллагааг бий болгох, хүүхэд хамгааллын хариу үйлчлэгийг шуурхай үзүүлэх үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна. Урьдчилан сэргийлэх сургалт нөлөөллийн ажлын хүрээнд дараах сургалт аянуудыг зохион байгуулсан байна. Хортгоос татгалзын ирээдүгээ хамгааллын охид хөвгүүдэд зориулсан нөхөн үржихийн эрүүл мэндийн сургалт, хүүхдээ сонсъё, миний сургууль, миний гэр зүйлэг, найз бай, сургалт нөлөөллийн арга хэмжээ, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх богино хэмжээний видео хичээлийг бэлтгэх, сурагчийн аюулгүй байдал, сургалт, сурагчдын ёс зүйн дүрмийн танилцуулга, хамтдаа ярилцъя, бид гэрэлт ирээдүг бүтээн хэмээх сургалтуудыг зохион байгуулсан байна. Сурагчдын аюулгүй байдлын хүрээнд сургуулийн цагдаа эргүүлгийн ажилд тогтмол хяналт тавин ажиллаж байна. Урьдчилан сэргийлэх сургалт нөлөөллийн ажлын хүрээнд эцэг гэх асран хамгаалагчдад дараах үйл ажиллагаануудыг зохион байгууллаа. Анги бүлгүүдийн ахлагч, эцэг эх асран хамгаалагчдын үйлдэлтийг зохион байгууллаа. Сургуулийн эцэг эхийн зөвлөлийн үйл ажиллагаагаар ээлжид хурлыг зохион байгуулж, нийтдээ 16 ажлыг хамтран хэрэгжүүлсэн байна. Хүүхэд хамгааллын хариу үйлчилгээний хүрээнд ганцаарчилсан уулзалт, сэтгэл зүйн бүлгийн уулзалт дасгал, судалгаа, оншилгоо, эцэг эх асран хамгаалагчийн уулзалтыг зохион байгуулжээ. Хүүхэд хамгааллын хариу үйлчилгээний хувьд анги удирдсан багш нар хүүхэд хамгааллын баг, нийгэм сэтгэл зүйн багаар хамтран гэрийн айлчил хөтөлбөрийн хүрээнд айлчлалыг хийсэн. Дэмжлэгийн баг ганцаарчилсан сургалтын хөтөлбөрийн хүрээнд багш нар маань үйл ажиллагааны тайлангаа танилцуулж, цаашид хэрэгжүүлэх үйл ажиллагааг тодорхойллоо. Хүүхэд хөгжлийн хүрээнд хийгдсэн ажлыг танилцуулъя. 2024-с 2025 оны хичээлийн жилд сурагчдын гаргасан урлаг спортын амжилт, дугуйлын сонгон секцэнд хамрагдсан байдал, хүүхдийн оролцооны байгууллагыг танилцуулах гэж байна. Энэ хичээлийн жилд сурагчдын гаргасан урлагийн амжилтыг доор үснэгтэд үзүүлсэн байна. Мөн спортын амжилтыг харуулж байна. (2025) оны хичээлийн жилийн онцлог амжилтуудыг танилцуулъя. Орхон аймгийн Тэргүүний анги шалгаруулалт 2024-д шилдэг анги төрөлд Алтанзул багштай 5А ангийнхан онцлог ангиар тодорсон байна. Ууган Заяа багштай 12-ийн Г ангийн сурагч Ануужин Хүүмэн нэрнээ хэмээх өөрийн анхны уран бүтээлээ гаргаж 2024 оны урлаг уран бүтээл төрлөөр Монгол улсын оны онцлог хүүхдээр тодорчээ. Оюун цэцэг багштай 3-ын Д ангийн өсөх ирээдүйн хамтлаг Оросын холбооны улсын Иркутск хотноо зохион байгуулагдсан олон улсын спорт бүжгийн төрөлд 2-р байр мөнгөн медаль, 2-р зэрэглэлийн тамирчид цолыг хүртсэн байна.
Лавгмаа багштай 7 аймгийн сурагч Цэлмөн бүгд найрамдах Хятад ард улсын өвөр Монголын өөртөө засах оронд болсон олон улсын цэнгэнт бүжгийн тэмцээнд алт мөнгө, хүрэл медалийг өртжээ. Бэмбэрл багштай 9 бай ангийн сурагч Отгонбат авагтай Ануужин нь цааны спортын төрөлд Монголын хүүхдийн спортын өвлийн 8 дугаар наадмаас алт хүрэл медаль, бүгд найрамдах Солонгос улсад зохион байгуулсан олон улсын нээлттэй цааны тэмцээнээс алтан медалийг өртсөн байна. Нэрвүү багштай 5 ангийн суралцагч Хаш Эрдэнэ бүгд найрамдах Хятад ард улсын Ханчин хотод болсон таеквондогийн тэмцээнээс хүрэл медаль өртжээ. Лавгч багштай 3 ангийн суралцагч Бямба авагтай Пүрүү очрон бүгд найрамдах Хятад ард улсын Ханчин хотод болсон таеквондогийн тэмцээнээс хүрэл медалийг өртсөн байна. Буян жаргал багштай 7 ангийн сурагч Хишгмаа Улаанбаатар хотноо зохион байгуулагдсан Miss Icon Universe Mongolia тэмцээнд амжилттай оролцсон шилдгээр шалгарч 2026 онд Филиппин улсад зохион байгуулагдах дэлхийн өсвөрийн Miss-ийн тэмцээн болох Miss Teen Universe тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцох эрх авлаа. Сэлгмаа багштай 9 ангийн сурагч Гандима усын спортын амжилтаараа Орхон аймгийн оны шилдэг сурагч олон улсын уралдаануудад амжилттай оролцож 10 алт, 15 мөнгөн медалийг өртжээ. Цэцэгмаа багштай 10 ангийн сурагч Намин Эрдэнэ насан туршидтын усан сэлэлтийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс 4 алт, 1 мөнгө, 1 хүрэл, өсвөр үе залуучуудын усан сэлэлтийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс 8 алт, 1 мөнгөн медалийг хүртсэн амжилттай байна. Одоо энэ хичээлийн жилд гаргасан багийн амжилтуудыг танилцуулъя. Орхон аймгийн U13 насны аймгийн аварга шалгаруулах тэмцээнд 5 дугаар сургуулийн эрэгтэй баг тамирчид тэргүүн байрыг эзэлжээ. Волейболын өсвөр үеийн хүүгүүдийн Орхон аймгийн шалгаруулах тэмцээнд од гэрэл дасгалжуулагчтай Орхон баг алтан медалийг өртжээ. Орхон аймгийн хөнгөн атлетикийн өсвөрийн аварга шалгаруулах тэмцээнд ерөнхий боловсролын 9 сургуулийн 230 хүүхэд хурд хүчээ сорин өрсөлдснөөс 5 дугаар сургуулийн Дунгаамаа багштай баг тамирчид багийн дүнгээр 1-р байранд шалгарсан байна. Улсын аварга шалгаруулах футзалны тэмцээний U11 насны ангилалд хангар клубын Баттэг шахлагчтай баг тамирчид амжилттай оролцож мөнгөн медалийн эзэд боллоо. U14 насны аймгийн аварга шалгаруулах волейболын тэмцээнд амжилттай оролцож, охидын 1-2 дугаар баг 1-р байр, 4-р байрыг тус эзэлж, эрэгтэй баг тамирчид 5-р байранд орсон байна. Насан туршидтын волейболын аймгийн аварга шалгаруулах тэмцээнд од гэрэл багшийн дасгалжуулсан баг тамирчид амжилттай оролцож, 3-р байранд шалгарчээ. 5 дугаар сургуулийн сурагчид нь дараах төрлүүдээр дугуйлан сонгон секцэнд хамрагдаж байна. (2024-өөс 2025 оны хичээлийн жилийн хүүхдийн оролцооны байгууллагуудыг танилцуулъя. Үүнд цагаан гартан өсвөрийн эмч клуб, сэтгэлийн оч сэтгэл зүйн клуб, агаарын чанарын эко клуб, сурагчдын өөрөө удирдах клуб, орхон мэтгэлцээний клуб, цагаан шонхор өсвөрийн сэргийлэгч бүлгэн, номч клубүүд ажиллалаа. Эдгээр клуб нь 154 гишүүн, 189 дэмжигчтэйгээр чиглүүлэгч багштай үйл ажиллагаагаа явуулж байна. Үдийн хоол хөтөлбөрийн хэрэгжилт нь зориултын тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон галт тогоонд хоол үйлдвэрлэл явуулж 2024-өөс 2025 оны хичээлийн жилд галт тогоонд 46 сая 350 мянган төгрөгийн шаардлагатай тоног төхөөрөмж туслах багц хэрэгслийг худалдан авч ашиглаж байна. Мөн 6 сая 796 мянга 200 төгрөгөөр шаардлагатай туслах хэрэгслийг худалдан авч ашиглалаа. Үдийн хоол хөтөлбөрт 1-ээс 5 дугаар ангийн 28 бүлгийн 1314 сурагч хамрагдаж байгаа бөгөөд нэг хүүхдийн 2500 төгрөгөөр тооцсон хоол үйлдвэрлэлийг эрхэлж байна.
Хоол зүйч хоолны цэсийг 21 хоногоор боловсруулж сургуулийн захиргаар баталгаажуулдаг. Эрүүл мэндийн шинжилгээнд хамрагдсан мэрэгжлийн тогооч нар батлагдсан цэсийн дагуу хоол үйлдвэрлэлийг явуулж байна. Үдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хүнсний түүхийн эдийг 5 бүлэгт хуваан тендер зарлаж, шалгарсан байгууллагатай гэрээ хийж, эрүүл ахуй чанарын шаардлага хангасан шинжилгээний бичигтээ түүхийн эд материалыг 5 хоногоор татан авалт хийдэг. Унтны усны шинжилгээ 6 сар тутамд тогтмол өгдөг. Дотоод хяналт шалгалтыг жилд 2 удаа явуулж, үйл ажиллагаагаа тогтмол сайжруулан ажилладаг. Эцэг эх багш сурагчийн хамтарсан орон тооны бус хяналтын зөвлөл ажилладаг бөгөөд 7 хоног бүрийн үдийн хоолны амталгаа, хоол үйлдвэрлэлийн орчны эрүүл ахуйн хяналтыг хийж байна. Сүү хөтөлбөр нь 2024 оны 9 сараас хэрэгжиж 6 ангийн 297 сурагчдад 2025 оны 1 сарын 20-ноос 6-аас 9-р ангийн 964 сурагчдад өдөр бүр сууж хэрэгжүүлж байна. Өглөөний цай хөтөлбөрийг 2025 оны 5 сарын 1-ээс хэрэгжиж 10-аас 12 дугаар ангийн 384 сурагч хамрагдаж байна. Асран хамгаалагчдын хамтын ажиллагааны хүрээнд 1-ээс 12 дугаар ангийн эцэг эхийн төлөөлөл болох 65 эцэг эх асран хамгаалагчдад үдийн хоол болон ахлах дунд ангийн хоол үйлдвэрлэлийн талаар мэдээлэл танилцуулж хоолны амталгаа хийлгэлээ. 2024 оны 9-р сарын 1-нд 1-р ангид элсэн орж байгаа 255 сурагчдын эцэг эх асран хамгаалагчдад үдийн хоол хөтөлбөрийн хэрэгжилтийн талаар мэдээлэл өгөн хоолны амталгаа төдирлөгийг зохион байгууллаа. Сургалт нөлөөллийн үйл ажиллагааны хүрээнд эрүүл зүй хооллолт, эрүүл хүнс, эрүүл бус хүнс, сахар, өглөөний цайны ач тус сургалтыг 6 ангийн 292 сурагчдад, 56 эцэг эх асран хамгаалагчдад мэдээлэл хүргэн хэлэлцүүлэг хийж сургалтыг зохион байгууллаа. 2024-өөс 2025 оны хичээлийн жилийн сурлагын ахиц амжилтыг танилцуулъя. Сургалтын хөтөлбөрийн хэрэгжилт нь гүйцэтгэлийн үнэлгээгээр өмнөх хичээлийн жилээс 9.3%-аар дахисан байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр сүүлийн 6 жил судлагдсан бүрээр тогтмол өсөлттэй байгаа бөгөөд улс аймгийн дунджаас 10-аас 26% ахицтай байна. Сүүлийн 2 жилийн дүнгээр Орхон аймгийн төрийн өмчийн сургуулиудаас хамгийн олон сурагчид шалгалт өгдөг англи хэл, математикийн хичээлүүдээр аймагтаа 1-р байранд шалгарсан. 2024 оны эсэлтийн шалгалтын дүнгээр математикийн шалгалтад аймагтаа хамгийн өндөр оноог манай сургуулийн төгсөгч Цэлмэг авсан. Физик, биологи, хим, англи хэл, нийгмийн ухааны судлагдгуунаар олон сурагч 650-аас 781 оног авч өөрийн хүссэн их сургууль, дээд сургуулиудад элсэн суралцж байна. Монгол хэл бичгийн Масс олимпиадаар сүүлийн 7 жил дараалан аймгийн Масс сургалттай сургуулиар шалгарч байгаа бөгөөд энэ хичээлийн жилийн Масс олимпиадад оролцсон 6-аас 12 дугаар ангийн сурагчдын дундаж гүйцэтгэлээр 60-аас дээш хувьтай гарсан ганц сургуулиар тодорсон. 2024 оны эсэлтийн шалгалтын амжилтуудыг танилцуулж байна. Монгол хэлний мэргэжлийн багш нарын бүлгийн нэгдлийн багш нар 2025 онд маш амжилттай ажиллалаа. Монгол хэл болон үндэсний бичгийн төрөлцсөн олимпиад, Масс олимпиадуудад амжилттай оролцож, аймагтаа эхний байруудад шалгарлаа. Мөн шилдэг илтгэлийн уралдаанд мэргэжилдээ аймагт 1-р байранд орсон байна. Математикийн анги нийтийн чанарын уралдаанд 6-р ангийн төрөлд Бут ишиг багшийн бэлтгэсэн 6 B анги 1-р байр, 6 V анги
2 дугаар байр, оюун чимэг багшийн бэлтгэсэн 6А анги 3 дугаар байрыг тус эзэлжээ. Мөн энэхүү математикийн анги нийтийн чанарын мас уралдаанд 7 дугаар ангийн төрөлд зол жавхлан багшийн бэлтгэсэн 7В анги 2 дугаар байр, 7А анги 3 дугаар байранд шалгарсан байна. 8 дугаар ангийн төрөлд инх цул багшийн бэлтгэсэн 8Б анги 1 дугаар байр, зол жавхлан багшийн бэлтгэсэн 8Г анги 2 дугаар байр, 8А анги 3 дугаар байрт шалгарсан байна. 9 дугаар ангийн төрөлд оюун чимэг мөнх туяа багш нарын бэлтгэсэн 9ВГА ангиуд эхний 3 байрт шалгарчээ. 11 дугаар ангийн төрөлд оюун чимэг багшийн бэлтгэсэн 11Б ангийн гамт олон 1 дугаар байрт шалгарсан байна. 12 дугаар ангийн төрөлд ган чимэг багшийн бэлтгэсэн 12-ын А анги 3 дугаар байрт шалгарчээ. Монгол хэл бичгийн мас олимпиадад буян жаргал багшийн бэлтгэсэн 6Б анги 1 дугаар байранд шалгарсан байна. 4-5 дугаар ангийн математикийн мас чанарын уралдаанд Болормоо агштай 4А анги 2 дугаар байр, ариун жаргалагчтай 4Б анги 3 дугаар байр, 5 дугаар ангийн төрөлд Жавцан талхар багштай 5В анги 1 дугаар байр, Алтан цөл багштай 5-ын А анги, Болормоо агштай 5-ын Д ангиуд 3 дугаар байрт тус шалгарчээ. Физикийн мас олимпиадад Сэлэгмээ багшийн бэлтгэсэн 11 анги 1 дугаар байр, Чин баяр багшийн бэлтгэсэн 8Б анги 1 дугаар байр, мөн 7А анги тусгай байр, 8Б анги 2 дугаар байр, 7А ангиуд тусгай байранд тус шалгарсан байна. Химийн хичээлийн мас олимпиадад Дуламсран багшийн бэлтгэсэн 9Б анги 3 дугаар байр, Мөнгөн цэцэг багшийн бэлтгэсэн 9В анги тусгай байранд шалгарсан бөгөөд Мөнгөн цэцэг багш нь төрөлцсөн олимпиадад сурагчид болон өөрөө амжилттай оролцсон байна. 2024-өөс 2025 оны хичээлийн жилд бага ангийн сургалтын менежер болон бага ангийн багш нарын гаргасан амжилтыг танилцуулъя. Бага ангийн сургалт хариуцсан менежер Ана Мэргэн математикийн мас сургалттай сургууль төрлөөр 1 дугаар байр, аймгийн П тооны баярын жишг даалгавар боловсруулах уралдаанд 2 дугаар байр, аймгийн удирдах ажилтнуудын илтгэлийн уралдаанд 2 дугаар байранд тус шалгарсан байна. Багш Оюун Дэлгэр нь аймгийн мэргэжлийн авраг багшаар тодорсон байна. Аймгийн мэргэжлийн багш нарын илтгэлийн уралдаанд ариун жаргал багш нь багаараа 2 дугаар байранд шалгарчээ. 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бага ангийн багш нарын улсын уралдаанд Лавгжив багш 3 дугаар байр, Соёл Эрдэнэ багш тусгай байранд шалгарсан байна. Аймгийн оны тэргүүний ангиар Алтан цөл багштай 5А ангийн хамт олон тодорчээ. Гүйцэтгэлийн үнэлгээгээр сүүлийн 3 жилд үнэлэгдсэн үнэлгээг дор харуулж байна.